Сая энэ төсөв дагасан тогтоолын төсөл дээр орж ирсэн. 5-7 хоног үлдсэн талбайг эдийн засгийн эргэлтэнд оруулахын тулд иж бүрэн цогцоор нь шийдэх хөрөнгө оруулагч та яриа гэсэн хандлага. За, үзэгчид ээ, энэ өдрийн мэнд хүргэе. Та бүхэнд хоёр тал подкаст хүрч байна. За, өнөөдрийн манай дугаарт улсын хурлын гишүүн Золжаргал оролцож байна. За, танд энэ өдрийн мэнд хүргэе. Мэнд хүргэе. Ажил хэр вэ? Одоо манай шинээр парламентод орсон гишүүд нэг жил гарan болчихлоо, тийм ээ. Жил гарan боллоо. Жил гарны хугацаанд ер нь улсын хурлын гишүүний ажил гэж хэр их байдгийн байна? Тэгээ дээрэс нь янз янзын бас энэ тэнд тэр нэмэлтээр ингээд ганц нэг ажлын хэсэг энэ тэр гээд ажил ороод байх шиг байна. Ингээд хүмүүсийг анзаарахад их л ажилтай байх юм шиг. Ажил хэр байдаг юм бэ ер нь? Улсын хурлын гишүүний ажил ороод л авах юм бол дуусахгүй. Шөнөжин ажиллаж болно, өдөржин унтахгүй ажиллаж болно. Тэгсээгээд байвал бас тэгсээгээд авах боломжтой. Энэ удаагийн хурлын олон түмнээс сонсож байна л да. Хуучин бол 76 гишүүд ингээд цөөхөн, тэгээд одоо мэдээлэлээ бол их илүү сайн авдаг, улс төрөд нөлөөтэй, нөгөө тойрог мойрог руугаа ингээд янз бүрийн юм зулгаадаг, тэ. Одоо болохоор зэрэг 126 гээд олон болчихсон. Тэгээд нэг баахан шинэ гишүүд ороод ирчихсэн. Нөгөө шинэ гишүүд нь бас нэг тийм үгэнд ороод идэггүй, нэг чаг чаг гээд хэдэн нь дөнгөж эхлэнгүүт л төсөв дээр одоо олон 5 удаа, бараг 4 5 удаа төсөв ярьлаа шүү дээ. Ийм. Тэгэхээр илүү бас хөдөлгөөнтэй парламент гэж бодож байна. Хоёрдугаарт нь ажлын хэсгүүд 60 гаруй ажлын хэсэг их хурлын даргын захирамжаар байгуулагдсан. Тэгээ би бол тэрийг муу гэж боддоггүй. Хуулийн төслүүд дээр ингээ хуваагдаад ажиллаж байгаа тэр чинь маш их цаг орж байгаа. Тэгэл юм л ингээл ажлын хэсэг, ажлын хэсгийн хурал, ажлын хэсгийн хурал, байнгын хорооны хурланд давхцаал ингээл гүйлдээл байгаа. Нэг зүйл нь ажлын хэсэг ажил их цаасны ажил их хийхээр зэрэг улс төр юу болж байгааг анзаарахгүй байх нэг асуудал байна. Улсын хурлын гишүүн бол за хууль тогтоогч, тэр хүн бол цаасан дээр ажиллах ёстой. Дээрээс нь бас иргэдийн төлөөлөл, нөгөө иргэдтэйгээ бас ажиллах ёстой. А тэгээд улс төрч. Яг үндсэн гол ажил. Тий. Тэгэхээр улс төрд юу болж байгааг ойлгох завгүй цаас эргүүлнэ гэдэг бол улс төрчийн хувьд бол цаашаа нэг олигтой явах тийм арга зам бол биш. Тэгээ би энийг бол яг нэг талдаа энэ чинь ажил хэрэгч байлгахын тулд ажлын хэсэг, нөгөө талдаа бас ер нь жоохон завгүй байлгаад ингээд улс төрөөс нь холдуулахгүй, оролцуулахгүй тий. Эрүүл тэвчид оролцуулахгүй байх тийм арга хэрэгсэл бас нөлөө ядчил тийм үр дүн бол гаргаж л байгаа. Улс төрийн ажил гэснээс одоо сүүлийн үед улс төрд чинь одоо төрийн ордонд чи юу болоод байгаа юм мэдэхгүй л юм болоод байна шүү дээ. Бүр сүүлдээ дотор ордонд байгаа хүмүүс нь ч залхаж байна. Сэтгүүлчд нь нөгөө хэвлэн мэдээлж байгаа сэтгүүлчд нь ч сүүлдээ залхаж байна тий. Энэ нэг юм урдны байсан тогтолцоо л ингээл яг ингээд нөгөө юм чи ингээ нэг юм шат ахидаг шүү дээ тий. Уг нь хэрүүл ч байсан дараа нь ингээ нэг юм мэтгэлзээн болж хувраад л тий. Ингээл цааш шат ахидаг шүү дээ. Тэгэхэд яг ингээл ингээ хуучны технологи байгаад байна л да. Тэгээ сүүлийн үеийн Монгол Ардын намын дотоод тэмцэлтэй холбоотойгоор ер нь ордонд юу яригдчих вэ? Одоо ингээд та хэд бол цөөнхийн бүлгийн гишүүд тийм ээ. Үзэл бодол бас нэг юм байгаа байлгүй, эд нар нэг иймэрхүү өнгөөстө хэрүүл хийгээд байна гэдэг ч юм уу тийм. Намын дотоод тэмцэл төрийн хэрэгслийг ашиглах ийм байдал руу орж байна. Тэгэхээр энэ хоёр том лидер хоёр талдаа гараад намын тэмцэл нь төрийн маргаан засгийн бүтцэд орж ирж шít. Тэгээ энэ бол ер нь бол аюултай үзэгдэл, маш буруу зүйл. Намын асуудлаа нам дотроо шийдэх хэрэгтэй. Намаас гадуур шийдээд олон нийттэй бас хэлцээ явж болно. Төрийг хэрэглэж болохгүй. Хүч хэрэглэж болохгүй тий. Тэгэхээр энэ тал дээр бол тийм жоохон онцгүй мэдрэмж төрж байна. Одоо яг нарийн деталийг ороод тэдний энэ тийм тэр нь ийм энэ тэр гээд яриад байх сонирхол чадлага нэг мэдж байгаа ч юм алга. Ардчилсан нам удирдах зөвлөлтөйгөө хуралдаад бүлгийг хуралдаад нэг шаардлага хөргүүлж илээ шүү дээ тий. Хоёр шаардлага. Нэг нь нөгөө улсын хурлын даргыг. Энэ хэрэгээ эцэслээд шийдчихэд одоо улсын хурлаа удирдаа тий. А нөгөөх нь болохоор ерөнхий сайдыг төсвөө эргүүлэн татаа гэсэн ийм хоёр шаардлага өргүүлж. Тий. Яг нь миний бодлоор бол ямар нэгэн шалгах хэрэгцээ бол тэгээд процессоор явах л ёстой. А тэр хүртэл ажил бол хийгдэж л байх ёстой. Төрийн ажил бол явах ёстой. Тэгэхээр тэр хүн улсын их хурлын даргын позиц дээр байгаа бол ажиллах ёстой. Их хурл бол хуралдаад ингээд цаашдаа юм хийх ёстой гэж бодож байна. Яг тийм эмзэг асуудлуудыг хэлцэхгүй хойшлуулж болно шүү дээ. Тэр нь бол эрхийн асуудал те, санал гаргаж болно. Тэгээ явах хэрэгтэй. Монгол Ардын нам одоо 100 жилийн түүхтэй том нам гэл ингээл ярьдаг, төр барьдаг, хэрүүл дэмслээ зохицуулдаг гэдэг. Энэ удаа бол арай л болохгүй юм болоод. Төрийн хямрал руу орвол үзэгдэл гарч ирж байна. Тийм, энэ тэгээд дээрэс нөгөө нэг ардчилсан нам өөрсдөө уг нь ажлаа явуулъя гэж шахах хэвээр газар одоо тий институт гэж ойлгож байгаа шүү дээ. Гэтэл нийлээд гацаая гэдэг нь жоохон сонин шийдвэр юм болов уу гэж хараад байгаа юм л та. Тэгээд танай нам дотроо ер нь энэ зүйлийн тухай ярьсан ямар нэгэн шийдвэр ч юм уу шаардлага өргүүлэх тухай ярьсан юм байгаа юу ер нь эрх баригч намтай холбоотой? Одоогоор тийм зүйл сонсоогүй байна. Тийм чинь сая нэг 7 хоногийн дотор л бужигнчихав те. Тэгж байна. 7 хоног ч хүрээгүй байгаа шүү дээ. Тэгэл 2 хоног хөдөөгөр явлаа. Яг юу болоод байгааг сайн мэдэхгүй л байна. Ер нь зүгээр ерөнхий агуулгаараа бол том буруу юм явж байна л гэж харж байна. Нам гэдэг юм чинь <coughs> уг нь энэ бол үзэл санаатай. Тэгээд нэг зорилго тавьчихсан, тэрэндээ хүрэх баг. Тэгээ өөр ингэсэн арга барилтай тэр үгээрээ л ялгагдж байгаа зүйлс. Аа, Монголд нам бол Ашиг сонирхлоор нэгдсэн олон хүний нэгдэл болчиход байгаа. Тэгээ тэр нэгдлийн цаана намтайгаа л байж явах юм бол ажил нь явна. Намтай байх юм бол улс төрийн нөлөөгөөр төсөв дагасан бизнес хөгжинэ. Ингээд нэг юм нэг вакуумдсан элит гэж тэ зайлуул тэр чинь их элитсэд байх юм байхаа зүгээр мөнгөнд ойрхон нэг хэсэг бүлэг үүсгэчээд тэрүүгээр ингээ хаалттай. Тийм болохоор ерөөсө тэрний дээр гарах юм бол жинхэнэ одоо эрх мэдэл. Тэгээ тэрний төлөө тэмцэл явж шít. Төсөв ярьснаас хоёулаа төсөв дээр гишүүд янз янзын үзэл бодолтой байна л да. Зарим нэг гишүүд их дажгүй төсөв орж ирлээ гэж ярьж байна. Тэгээ таны хувьд ч гэсэн сонсож байхад яг хөгжлийнхээ хэрээр хүлээж ирсэн төсөв болжээ гэж хэд хэдэн гишүүдээс сонслоо. Тэгээ танаас ч сонссон яриа өгч байгаа. Тэгээд төсөв дээр хоёулаа дахиад ярья л да эргээд. Аа, яг өнгөрсөн жилийг бодвол тийм хийрхсэн зүйл байхгүй. Яг элдэв янзын агаарын төслүүд байхгүй. Тэр утгаараа хүн жилийн хэрээр хөдлөөж исэн төсөв мөн. Гол асуудал нь эрүүл мэнд, боловсрол, хөрөнгө оруулалт нь бол олон дахин нэмэгдсэн. Тэгэхдээ нөгөө хүний авж байгаа цалин байхгүй байгаа. Эмчийн цалин байхгүй, багшийн цалин байхгүй. Тэрийг бол би шүүмжилсэн байр суурьтай байгаа. Зүгээр эрүүл ухаанаар бодоход сая 500 төгрөг авдаг яралтай тусламжийн эмч, гэмтлийн эмч монголчууд яг очиод асуудал тулгархаар аймаар мэдэрдэг. Тийм орчинд тэгж ажиллаж байгаа хүмүүс сэтгэл санаа нь ч хэцүү байна, бие бялдрын хувьд эрүүл байна гэж байхгүй. Ер нь бол энэ тэгээд мухардна явахгүй. Гадшаа их явж байна сувилагч нар, эмч нар. Тэр нь ч буруу юм биш. Энд амьдрах нөхцөл байхгүй бол хүн амьдралаа бодох нь зөв шүү дээ. Дараа нь багш нар байна те. Тэгэхээр тэр цалингийн нэмэлтийг бол зайлшгүй тусгах шаардлагатай. Хаанаас олох уу гэдэг асуудал. Нэг бол алдагдлаа нэмэгдүүлнэ. Эсвэл миний бодлоор бол өнгөрсөн жил бид нар төсвийн гишүүдийн ажлын хэсэг гарсан тэрний хөрөнгө оруулалтын дэд хэсгийг нь би анхаарч ажилласан. Тэндээс гарч ирсэн дүгнэлт маш олон хөгжлийн төвүүд, гэр бүлийн хөгжлийн төв, соёлын ордон тийм уг нь бол сонсоход гоё хүнд хэрэгтэй үнэн ийм зүйлс бол баригдаж байна. Хөдөө орон нутагт. Тий, хөдөө орон нутагт, хотод ч гэсэн ер нь нийтдээ. Нийлбэр дүн нь. Төрөл төрлөөр нь хуваагаад бүгдийг нь нийлүүлчих юм бол бараг 400 тэрбум төгрөг болоод ирсэн. Тэгэхээр тэр чинь дараа нь жил болгон хүн ажиллана, цалин авна. Тог цахилгаан төлнө, урсгал зардал нэмэгдэнэ. Энийг больё гэхээр зэрэг шилжих төслүүд учраас одоо дуусгахгүй бол бүр их зардал гараад алдагдал төрнө гээд. Тэгээд ямар ч дуусгах хэрэгтэй гэж байгаа. Тэгтэл жил болгон энэ маань ингээл яваалах юм байна. Би бол одоо жоохон зоригтойхон энийг шууд зогсоогоод царцаагаад түгжээд дууссныг нь чадвал зараад, хэрвээ хүн авахгүй бол хямд үнээр зарж болохгүй шүү дээ. Тэгэх юм бол тэр орон нутгийнх нь бизнес хийж байгаа хүмүүст аймаг дээр бол IT хөгжүүлж байгаа залуучуудад инкубатор болгоод суулгаад зарим тэнд оёдлоо хийгээд түрээс нь маш бага. Тэрүүгээр бол төрөөс ямар нэгэн төсөв гаргахгүйгээр урсгал зардлаа хаадаг иймэрхүү зүйл рүү шилжүүлж зарим нь оюутны дотуур байр, сурагчид оюутны дотуур байр болгоод ийм байдлаар урсгал зардал гаргаж аваад тэр урсгал зардлаараа эмч багшийн цалинг бол зоригтой нэмэх хэрэгтэй. Тэгэхгүй бол энэ зүгээр нэг төсвийн асуудал биш, нийгмийн асуудал болж хувирна. Хувираад байгаа гэсэн. Тэгээ нөгөө жил болгон л ярьдаг тий. Жил болгон л нөгөө эмч багш нарын цалин яригдаад л одоо ингээл багш нар ажил хаяад л тий ингээл жил болгон л нэг юм процесс өрнөдөг тий. Яг нөгөө Шижир гишүүн бас ярьж ирсэн шүү дээ. Арангаа аймагт нэг сургууль барих гээд тий тэр нэг яг түрүүний таны хэлдгээр ингээд жил болгон ингээд явсан аргаа сүүлдээ тэр төсөв нь бүр 10 дахин нэмэгдсэн тий энэ жил ингээд нэмэгдсэн орж ирж байгаа гэдэл. Тэгээ нэг иймэрхүү зардлуудаа дасаад хасаад одоо хувьчлахыг хувьчлаад ч юм уу яг таны хэлдгээр ингээд нэг тийшээ оруулчих болж байна. Тэгээ манайх нөгөө нэг ганц мөнгө олж байгаа салбар нь уул уурхай тий гадагшаа зарж байгаа бараг 90% нь гэж байна тий. Тэгээ өөрөөр одоо мэдэхгүй төсвийг бид нар олж байгаа орлогоо төрөлжүүлээд яг энэ нийгмийнхаа хэрэгцээтэй бүлэг рүүгээ цалин юу гэдэг тэтгэврээ нэмдэг иймэрхүү гаргалгаа юу гэдэг юм. Тийм гаргалгаанаас зайлсхийх хэрэгтэй. Бид нар бол ерөөсөө ингээд төсөв дээр мөнгө олж байгаад яаж сайхан амьдрах уу гэж бодоод байгаа байхгүй. Төсөв за үнэн тэр эмч багш энэ чинь бол нийтийн төлөө ажиллаж байгаа хүмүүс шүү дээ тий. Нийтийн төлөө ажиллаж байгаа хүмүүс нийтийн дунд цуглуулсан мөнгнөөс ингээд явна. А эдийн засгаа хөгжүүлэхийн тулд төсөв төсөв яриад л байгаа нь л угаасаа буруу болчиход. 30 жилийн өмнө 35 жилийн өмнө эдийн засгийн загвар өөрчлөгдсөн. Монгол улс чөлөөт эдийн засгийг сонгосон. Одоо 70 гаруй хувь нь төрөөс хамааралтай. Эдийн засаг нь өөрөөр хэлбэл манайх бол төрийн эдийн засаг давамгайлсан болсон. Тэгэхээр зэрэг нөгөө юмаа гүйцээхийн тулд төсөв хэрэгтэй болоод идэв. Тэгэл яаж төсөв цуглуулах уу гэл ингээд байгаа байхгүй. Тэгэл татвараа нэмээ. Тэгэл татвараа нэмнэ. Эсвэл бол татвар нэмэхээр хүмүүс хүлээж авахгүй болохоор за тэгвэл энэ төрөмжийн уурхай ажиллуулчихъя. Сүүлдээ бүр уурхай ч ажиллахгүй болоод ирэхээр юм хиймээр байдаг. Тэгэнгүүт за орон нутгийнх нь өөрсдөө мэдээ тэр уурхайгаа гадныханд өгчих. Оронд нь нэг зам бариулчих гэт ийм юм санаа нь хүртэл гарч ирж байгаа. Утгагүй байдал руу яваад байгаа. Энэнээсээ л татгалзах хэрэгтэй байна. Татварыг багасгах хэрэгтэй. Ажил хийж байгаа хүмүүс хүн амьдрахдаа би энэ засгаас надаа олигтой юм өгөхгүй байна, тэтгэл өгөхгүй байна гэж биш. Би юм хийнэ. Миний хийсэн ажлын үр дүн миний карманд үлдэнэ. Тэрүүгээр би сайхан амьдрна гэдэг рүү орох хэрэгтэй байна. Тэр бол нөгөө татвар нийгмийн даатгалын шимтгэлийн асуудал. Орлогын татвар, нийгмийн даатгалын шимтгэл, тэгээд нөөц хөрөнгө оруулсан бол үйлдвэрлэл явуулж байгаа бол хөрөнгө оруулалтын 50-аас 100 хувьтай тэнцвэр хэмжээний татварыг тодорхой хугацаанд чөлөөлөх гэх мэтчилэн иймэрхүү зүйлсүүд хийж иж хүмүүс өөрсдөө илүү их ажиллах байх. Тэгэхгүй бол одоо нэг жоохон ажил хийгээд компанид бүртгүүлээд ажиллах юм бол бөөн дарамт. Тэгээд ерөөсөө олигтой дэлж чадахгүй байгаа ш. Тэр нь бол үнэн байхгүй. Нэг талдаа бид нар ийм хүсээд идэх те чөлөөт эдийн засаг. За тэгээд бизнес эрхлэгчдээ дэмжих гэх мэтчлэн те ингээл энийг одоо мэдэхгүй сүүлийн хичнээн жил ярьж байгаа ер нь Монгол Ардын намыг засаглаж байгаа 8 жил ер нь жил болгон л ярьдаг, өөрсдөө ч ярьдаг яг энэ намынхан. А гэхдээ нөгөө талдаа Монгол Ардын нам гэдэг нам эрх барьж байгаа. Энэ намын үзэл баримтлал нь өөрөө социал демократ тийм ээ. Тэнгуут л социал демократ чинь өөрсдөө. Нөгөө татвар юу байдгийг те, нөгөө орлогоо бүрдүүлж байгаад тэрийгээ эргэж нөгөө нэг юм тараадаг юм эдийн засгийг дэмждэг ийм үзэл баримтлалтай нам байхгүй юу. Тэнгүүт бид нар ийм намаас чөлөөт зах зээл те, чөлөөт эдийн засаг юу гэдгийг хувьчлал ч юм уу те, төрийн өмч компаниуд хувьчлал тэр хүсээд байдаг. Тэгээ энэ яг зөв юм уу буруу юм уу ер нь? Одоогийн загварыг харахад Монгол Ардын нам бол социал демократ биш, хөрөнгөтний консерватив нам. Одоо хувирж гин гэсэн үг. Тий, үндсэн гол нөлөө бүхий тэгээд ер нь дэмжих идэвхтэй хүмүүс нь бол нэлээд том бизнестэй. Тэгээд тэрүүгээрээ хүрээлэл үүсгээ тэр нь нэлээд хаалттай ингээ найз нөхөд нэг нэгнийгээ дэмждэг ийм сүлжээтэй. Тэгээд хамгийн онцгой нь энэ сүлжээ нь төсөв бараадаж том бизнес хийж байгаа. Эсвэл төрөөс олгодог тусгай зөвшөөрөл дээр тулгуурлаж том бизнес хийж байгаа. Илүү тийм одоо бүтээлч тийм зүйл бол байхгүй. Социал демократ гэдэг чинь би бол таны томьёолтой санал нийлэхгүй. Чөлөөт ардчилсан нийгэм Япон бол аягүй тиймэрхүү маягийн модельтой улс жишээ нь. Европын улсууд, хойд Европын улсууд бол дийлэнх социал демократ. Герман байна. Тэд нар чинь зүгээр холимог юу л да, холимог парламент барууны зүүн янз бүрийн бүгдээрээ нийцсэн байдаг. Хүний наад захын хэрэглээ. Ер нь бол хүн чөлөөтэй байх шүү дээ. Эрх чөлөө. Эрх чөлөөтэй байхын тулд цэвэр хөрөнгөтний замаар явахаар цэвэр арилжааны сонирхол дээр бол бас байгалиасаа хүн чинь бусдыг дарангуйлах, базах тийм сонирхолтой. Тэгээд ингээд нөгөө ядуу нь улам ядуураад байдаг, баян нь улам баяжаад байдаг нэг юм ярьдаг шүү дээ. Тэгэхээр тэрний эсрэг юу хийж дундаж давхарга байх. Юу хийж болох вэ гэхээр зэрэг суур гарааг нь л хөндөх ёстой. За цаашаа бол хүн ёстой өөрийнхөө авьяас чадлаа сонирхлоороо нэг нь зохиол бичнэ, нөгөөх нь бизнес хийнэ, ингээд өөр өөрөөр амьдарна шүү дээ. Гарааны тэгш боломж буюу боловсрол Монгол улс үндсэн хуулиндаа тэрийг нь тусгасан. Нийтийн суурь боловсрол үнэ төлбөргүй байна. Эрүүл мэнд. За одоо орчин үед интернет. За жоохон дээр үед бол цахилгаан, эрчим хүч. Тэгээ тог цахилгаан эрчим хүчийг бол жишээ нь энэ эх орны өнцөг булан бүрт хүрэхгүй бол тэрийг арилжааны эдийн засгийн үр ашгаар хүрэх боломж байхгүй. Монголд бол байхгүй. Европт бол байж магадгүй. Одоо тэр нэг аймгийн тэр нэг сумын тэ тийшээгээ эрчим хүчээр хангана, зам тавина гэдэг нь эдийн засгийн хувьд утгагүй байхгүй. Тэгэхээр бид нар яах юм? Эсвэл нүүгээд ингээд төвлөрөөд нэг хэдэн хотод амьдрах юм уу? Монгол чинь малчин хүмүүс шүү дээ. Монголын мал ахуй бол байсаар л байна. Энийг бол нэг айхтар ухаантай хүмүүс төрөөс шийдэнгүүтээ за одоо цаг нь болчих одоо больё мөлий гээд эрчимжүүлж өрөөд ингээд идэх зүйл биш. Энэ чинь жам ёсороо хүмүүс өөрсдийнхөө амьдралын хэв маягаар л амьдарч байгаа. Одоо ингээ одоо тэгээ бэлчээрээ тэгж хуваана энэ тэргээ заагаад байдаг ч юм биш. Хүмүүс өөрсдөө учраа болоод байж л байсан. Тэгэхээр энэ бол ингээд цаашдаа явж л таараа. Харин тэр нөхцөлийг яаж аятайхан амьдрах наад захын хүний хэрэгцээг хангах вэ? Тэгээ энэ дээр ингэх юм бол нөгөө социал демократ буюу ялангуяа utilitarian social democracy гэж юу байдаг. Нөгөө одоо гол хэрэглээний тэгш гарааны нөхцөлийг бий болгох. Энэ бол нэг талаасаа манайх шиг газар зүй нийгмийн бүтэцтэй газар бас жам ёсны асуудал. А гэхдээ нөгөө талдаа бүгдийг цуглуулж байгаад бүх мөнгийг цуглуулж байгаад төрөөс хуваарилна гэдэг бол социал демократ биш, энэ чинь ер нь социализм юм л да. Манайх ер нь тэр социализм руугаа бол их ойрхон байгаа. Социализм руу ойрхон байна гэдэг нь юугаар би тэгж хэлж яах гэхээр улсын төсөв 30 хэдэн хувь биш үү одоо дотоодын нийт бүтээгдэхүүн юу биш. 30 хэдэн их 80 төгрөг дотоодын нийт бүтээгдэхүүний бол 40 гаруй хувь нь бараг 50 болох хувиар илэрхийлэх юм бол дээрэс нь нөгөө төрийн өмчийн компаниуд томоохон сангуудын юмнуудыг ингээд нэмэх юм бол дотоодын нийт бүтээгдэхүүний чинь 80% нь төрөөс хамааралтай болчихж байгаа. Тэгэхээр энэ бол энэ хэмжээгээр бол ингээд социалист маягийн эдийн засаг юм шиг. Социалист эдийн засгийг удирдахын тулд социалист үзэл санаа хэрэгтэй. Тийм үзэл санаатай бид нар 80-ад оны хувьд бол хамгийн дээд эрчим авч ирсэн. Тэр нь юу гэхээр зэрэг хувийн өмч байхгүй. Нийтийн өмч. Тэгээ нийтийн өмч ингээд бүгдээрээ гоё нийтээрээ сайхан амьдарна гэдэг гоё үлгэрлэлтэй байсан. За одоо. Тэр үзэл байхгүй. Үзэл нь юу гэхээр зэрэг би мөнгө олно. А гэхдээ төрөөс хамаарч. Буюу эдийн засгийн социалист юм шиг үзэл санаа нь болохоор капиталист. Энэ хоёрын дундаас юу гарч ийн гэхээр фашист маягийн эдийн засаг гарч ирж байгаа. Өөрөөр хэлбэл улс төрөөр дамжуулж төрд ойрхон байж иж давуу тусгай зөвшөөрлүүдийг өөртөө гаргуулдаг. Бусдаас өөр онцгой нөхцөл үүсгэдэг. Тэгээд төсвөөс гарч байгаа юмаар шахаа хийдэг. Энэ бизнес нь буцаад намаа тэжээдэг. Намаа тэжээж байгаа учраас тэр хүнийг намын улс төрийн нөлөө бүхий албан тушаал дээр байлгаж явахаас өөр аргагүй байдалд нөгөө нам нь ордог. Ингээд энэ нэг талаасаа маф маягийн тогтолцоо, эдийн засгаар бол фашист тогтолцоо Монголд ер нь бол бүрдсэн. Тэгээ энийг бид нар байхгүй болохгүй бол за нэгдүгээр чөлөөт эдийн засаг нь явандаа ингээд үгүй болох нэ. Одоо ер нь чөлөөт эдийн засаг байгаа юм уу? Гаднаас хөрөнгө оруулалт байхгүй болох нэ. Тэгэхээр дараа нь юу орж ирэх вэ гэхээр эдийн засгийг дагаад улс төрийн харилцаа загвар өөрчлөгдөнө. Тэр нь нөгөө нэг бидний мөрөөдөд байгаа юм тэнцвэртэй, хяналттай, олон намтай парламентын тогтолцоо. Европын жишээнүүдийг их авдаг тий. Тэр байхгүй болоод нэг хэсэг л хүмүүс шийддэг, эсвэл нэг нам шийддэг, эсвэл бол нэг хэсэг хүмүүс шийддэг ийм л юм руу орно. А энэ бол ингээд Монголын газар зүйн байрлалаас бидний түүхийн хийсэн сонголт 90 оны сонголтын эсрэг зүйл учраас эдийн засгийг чөлөөлөх нь зайлшгүй шаардлагатай. Эдийн засгийг чөлөөлөхийг хаанаас эхлэх вэ гээд одоо ингээ харахаар зэрэг төрийн өмчийн компаниудыг нээлттэй хувьцаат компани болгоод удирдлагыг нь засгийн газраас томилдоггүй тийм загвар руу орох хэрэгтэй юм байна. Тэгэхгүй бол тэнд том мөнгө явж байгаа учраас тийшээ улс төрөөр дамжиж явна. Ингээд ерөөсөө энэ төрөөс хамааралтай эдийн засаг чинь ерөөсөө задрахгүй. Харин тийм, тэгэхээр иргэд нь өөрсдөө чөлөөт эдийн засаг руу тэмүүлээ тэрийг хүсээд байгаа байхгүй тий. Ерөөсөө гэтэл яг түрүүний таны хэлдгээр нэг намаас шалтгаалаад ингээ бүх юм шийдэгддэг тийм тогтолцоо байгаад байна шүү дээ. Тэгээд эрх баригч нам өөрсдөө ч өнгөн дээрээ өөрчилье те, чөлөөт эдийн засаг юу гэдгийг төрийн өмчит компаниудыг хувьчлая гэж ярьдаг мөртлөө хийж байгаа үйлдэл ерөөсөө байхгүй байхгүй. Яг л нэг юм түрүүний хэлдгээр нэг юм нэг шугамаараа л яваад байгаа. Яг тэр нэг нам эзэмшдэг те, нэг нам дарангуйлдаг бүх юмыг л ингэж тэр намаас шалтгаалдаг юм руу яваад байгаа. Тэгэхээр бид нар одоо намаа өөрчилж үзэх юм уу? Эрх баригчдаа өөрчилж үзэх юм уу те? Яг тэр нэг хүсээд байгаа чөлөөт эдийн засгаа яаж бий болгох юм? Одоо ингээл 126 та боллоо, илүү олон өнгө солонгорч дугуйрж байна энд тэндээс те. А хуучин яг түрүүний нэг 76 гишүүн байдаг шиг ингээ багцлаад авдаг нь хомигдож байна. Энэ зүг рүү бид нар яаж алхах юм? Намаа солих юм уу? Эсвэл яах юм? Сонгуулиар л өөрчилнө дөө. Одоо холимог тогтолцоо парламентод орж ирсэн. Тэр нь бол би их сайн гэж бодож байгаа. Тэгээд алхмууд хийгдэнэ. Шинэ шинэ гишүүд орж ирнэ. Харьцангуй нөгөө нээлттэй сонгуулиар орж ирэх боломж нь бол нэмэгдсэн байгаа. Тэгээ энэ бол цаг хугацаа шаардах байх. Цаг хугацаа шаардаж тэгээ сонгуулиар солино шүү дээ. Өөр одоо бид нар яах? Өөр арга байхгүй. Өөр арга байхгүй. Одоогийн байдлаар ер нь өөрчлөх арга байхгүй нэ тэ ер нь. Тэгээ Бангладешд болохгүй, Непалд ч болохгүй. Тэгээд гишүүд улс төрийн одоо улс төрийн үүрэг хүлээцэн улс төрийн тэмцлээ хийнэ. Чадлаараа хийж байгаа. Нэх ингээл одоо ёстой би л алаад өгнө энэ тэр гээд яриад байх нь бол бодит байдал дээр бол худлаа л болчиход байна л. Нийцэхгүй болоо. Тийм болохоор ажлаа хийгээд шаардлагатай асуудлуудыг гаргаж тавиад, за чадвал хууль тогтоомж дээр нь бол буулгаад, чадахгүй бол зарим буруу юмыг нь гацаагаад, муу юмыг гацаах чинь бол сайн ажил шүү дээ. Нураах чинь бас сайн. Энэ ажлыг улсын хурлын гишүүд хийх хэрэгтэй. Хийх гэж хичээж байна. Хараат бус байдлаа хадгалах хэрэгтэй байна. Бие даасан байдлаа хадгалах хэрэгтэй байна. Бүтээн байгуулалт сайн сайхны төлөө бид нар эвлэлдээд явах ёстой гэдэг гоё лозунгийн ард нүдээ аниад улсын эрх ашигын эсрэг юмнуудыг дэмжиж явж болохгүй. Тэгээ энэ зарчмаа бариад явж байхад юм бол алхам алхмаар өөрчлөгдөөд ингээл сонгуулиас сонгуульд бол сайжраад л явна л гэж бодож байна. Тийм, нөлөөлөх янз янзын шахалтууд ч гэх юм уу, гуйлт ч гэх юм уу, дарамт ч гэх юм уу, тиймэрхүү зүйлс хэр мэдрэгдэж байна? Ер нь харьцангуй гайгүй юм байна. Одоо магадгүй шинэ гишүүнд нэг айхтар нөлөө бүхий этгээд биш болохоор бас нэг тоохгүй ч байгаа байж магадгүй. Хоёрдугаарт нь за энэ ч ер нь гэж бас байж магадгүй. Яриад ч нэг юм юм байна даа. Гэхдээ яг хав мэрэгжлийн хүмүүс өөр өөр салбарын хүмүүс парламентад орж ирсэн зөндөө л их нааштай юм үзүүлж байгаа. Би бол одоо нүүрсний баахан гэрээний юу болоод байна шүү дээ. Яриа болоод байна шүү дээ. Тэрэн дээр бол жишээлбэл China Energy-тэй байгуулсан гэрээн дээр Хятадаас ирсэн анхны саналууд дээр нь нэг хэд хэдэн зүйл байсан Монголд хүлээж авахд их хүнд алдагдaltaй хэцүү нөхцлүүд. Тэгээ тэр дундаас жишээ нь коксчих нүүрс авна гэсэн анхны санал нь байсан байхгүй. Тэгэхээр тэр ордоос чинь ганцхан коксчих нүүрс гардаггүй юм аа. Сул коксчдаг, ерөөсөө коксчдаггүй. Гарч байгаа хувь одоо төлөвлөгөөгөөрөө аль алийг нь аваа. Сорчилж хамгийн сайныг авна л гэсэн юм биш үү? Тий, сорчилж болохгүй гэдэг асуудлыг эдийн засгийн байнгын хороон дээр хуралдаанаар нь би зарчмын зөрүүтэй санал болгож тавиад тэндээс дэмжүүлээд дараа нь чуулган дээр дахиж тайлбарлаад. Тэр чинь өнгөрсөн жил гэсэн үг шүү дээ, тий? Дахиж дэмжүүлээд тэр нь их хурлаас гаргасан тогтоол тусгагдсан. Тэгэхээр энийг энэ процесс яаж явсан гэхээр 12 дугаар сарын 26-нд би төрсөн өдрөө тэмдэглээд найз нартайгаа сууж байв. За тэр үед орой эдийн засгийн байнгын хорооны хурал болж таарав. Хэдэн 9 Одоо тийм чинь бараг 6 мураагаас гэсэн байл. Нэлээ удсан шүү дээ. Тий 9 10 11 ч болсон байж магадгүй. Тэгээ яг тэр дундуур одоо энэ саналаа өгөхгүй бол болохгүй юм байна. Бушуухан томьёолоод дахиж ч дөрвөн санал өгөөд гурван дэмжлэг нэг нь орсон байхгүй. Хэрвээ би очоогүй байсан бол өмнөхөөрөө явах гэсэн биш үү? Яригдахгүй. Яагаад гэвэл тэрийг яг тэр салбараас нь мэдээлэлтэй хүн бас ховор байхгүй. Айгүй сонин юм байл их хуралчтай. Тэгээд зүгээр төрсөн өдөр тэмдэглэж байгаа тэр хүн очоогүй бол тэр байнгын хороон дээр тэр санал яригдахгүй. Тэр байнгын хороон дээр тэр санал яригдаагүй байсан бол их хурал дээр яригдахгүй. Тэгэхээр их хурлын чиглэл өгсөн тогтоол дээр байхгүй. Ийм. А энэ гэрээ хэрэгжээ цаашдаа явхад их хурлын чиглэлийг дагах ёстой. А тэгээд дагахад бол миний бодлоор одоо хэдэн 10 магадгүй хэдэн зуун сая долларын үр ашигын асуудал яригдана. Тийм болохоор нэг технологийн хүн тэнд орж ажиллаад их хуралд нөлөө гаргаж бас болдог юм байна. Миний хийсэн гол ажлуудын нэг бол нэг энэ ингээ урт хугацаанд бол улсын эрх ашигын зүйл гэсэн тийм дүгнэлтийг хувьдаа бас их баяртай байгаад идэв. Тэгэхээр бас ингээд чөлөөтөө бодсон юмаа илэрхийлээд тэр нь бодлого тусгаад ийм явдаг нэг механизм бол ардчилсан улсын парламент тэр бол Монголд бас байгаа. Мэдээгүй бол гэж хэлсэн байна гэж байхгүй л гээд тэ. Тэр гэрээн дээрээ тусгагдсан заалтуудаа. Мэдээгүй байх гэж юу бах те. Тий. Тэг яг их хурлаар оруулж их хурлаар тогтоол гаргана гэдэг чинь ер нь их хурлаар нэгэнт хэлэлцсэн бол дараа нь элдэв янзын маргаан гаргахгүй гэж нэг талаасаа тогтвортой байдлаа бодсон. Нөгөө талдаа их хурлын гишүүд яруу санд руу богино хугацаанд том юмн дээр ингэж орохоор мэдээлэлгүй тэр салбарын биш хүмүүсийг ашиглах иймэрхүү үзэгдэл бол бас байж болно гэж би бодож байгаа. Тэгээ одоо энэ чинь нөгөө нэг үнийн асуудал сая яг энэ Монгол Ардын намын даргын сонгуультай холбогдуулаад гарч ирлээ шүү дээ, тий. Хуучин ерөнхийлөгч байсан Намбарын Энхбаяр гарч ирээл тий. Өчнөөн тэрбум долларын алдагдал бид нар хүлээх гэж байсан байна гээл баахан их наядын тоо яриад л. Тэгээ тухайн үед үнийн ер нь нэг юм задаргаа энэ тэр гэсэн юм байхгүй байсан юм шиг байна тий. Ер нь нэг юм дундчлаад л гэсэн юм яриад байсан юм шиг байна тий. Тий. Яг чуулган дээр одоо хүмүүс санаж байгаа бол гишүүд зөндөө асуусан, зөндөө ярьсан. Яг тодорхой тоо бол хэн ч хэлээгүй хариуг нь. Баримжаа бол байсан. Би бол үг хэлэхдээ энэ гэрээний хөнгөлөлтийн зөрөөнөөс их наядаар тоологдох хэмжээний алдагдал гарна, зөрөө гарна. Тэгэхээр бид нар жил болгон их наядаар тоологдох хэмжээний орлогоосоо татгалзаж байгаа юм аа. Яагаад гэвэл үнэ бол суурь үнэ байна. Суурь үнэ дээр нэмэх нь тэр сарын зах зээлийн хэлбэлзлийг тооцож таван эх үүсвэрээс одоо таван захаас гэсэн үг байхгүй их ядтай. Тий, янз бүрийн хувиар аваад нэмэх. Энэ схемийг өмнөх Чалко бас Хятадын төрийн өмчийн компанитай монголчууд ашиглаж байгаа. Тэрнээсээ дордуулахгүйгээр ашиглая гэдэг хүсэлтийг нөхцөлийг Хятадын талаас авсан. Тэгээ тэр нь нөгөө индексүүд нь Хятадын дотоод индекс, дээрээс нь Монголын нүүрснээс хамааралтай индексүүд. Одоо тэр зах дээр нүүрс яаж өөрчлөгдөж. Тэгэхээр бид нар хямдруулаад өгчих юм бол нөгөө индекс чинь дагаа Тийм, дагаа буурна л гэсэн. Тэгэхээр өөрөө өөрийгөө хямдруулаад өөрөө өөрийнхөө индексийг буугаад буцаагаад тэр индексээр үнэ утгах гээд байна. Тэгэхээр наад зөрүү чинь их наядаар тооцоо. Тооцоолол нь буруу байна гэж тий. Гэдэг асуудлыг би яриад, тэгэхээр яаж эрсдэлийг багасгах юм бэ гэхээр Монголын биржийн үнийг нэг эх үүсвэр болгож ашиглая. Дээр нь дахиад нэг гадаадын олон улсын нүүрсний захын эх үүсвэрийг ашиглая. Тэгээ ингээ холих юм бол нөлөө нь арай багасна. Энийг би бас эдийн засгийн байнгын хороон дээр ч ярьсан, чуулган дээр ч ярьсан, аль алин дээр нь унасан. Дэмжигдээгүй. Гурав дахь нэг асуудал нь юу ярьсан гэхээр 20 сая тонн гэдэг бол их тоо. Тэр үед үндсэл нь <clears throat> Хятад чинь ерөөсөө Монголоос ингээд 150 60 саяыг авах гэж байгаа юм аа. Тэгэхээр энийг л бид нар хийчих юм бол ингээд цаашдаа нэмэгдэнэ гэж тайлбарлаад ирсэн шүү дээ. Тэгэхээр үнэхээр тийм юм бол засгийн газрын хэлэлцээр дээрээ хоёр улсын нүүрсний одоо худалдааг 120 сая тонн, 160 сая тонн хүргэнэ гээд биччихээ. Гэрээндээ. Тий. Тэгэх юм бол тэр дотор чинь 100 гаруй юмны чинь 20 ихээр арай багасна шүү дээ. Сөрөг нөлөө нь багасна. Тэр асуудлыг би тавиад бас дийлээгүй. Агуулга нь юу байсан гэхээр энийг хямдруулж өгч байгаа юм бол хямдруулж байгаа хэсэг чинь нийт Монголын нүүрсний худалдааны тал нь болчвол яах вэ? 3-1 нь болчвол яах вэ? Тэгэх юм бол нийтээрээ нүүрсний үнэ унана. Нүүрсний үнэ унахаар Монгол алдах хэмжээ нь бүр их нэмэгдэнэ. Ганцхан тэр гэрээ биш, бусад нийт улсаас гарч байгаа нүүрсний хэмжээнд сөргөөр нөлөөлөх байхгүй. Тэгэхээр нэгэнт заавал энэ төмөр зам холбохын тулд заавал худалдааны гэрээ байгуулах ийм нөхцөлийг бол урдаас тавьчаад байгаа. Гээд ингээд тийм хатуу байр суурьтай байгаа тохиолдолд тэгвэл яаж сайжруулж болох вэ гэдэг 2 3 санал өгөөд ганц орчлохгүй гэдгийг оруулж чадсан. Бусад нь бол ороогүй. Тэгээ бид нар бас нэг юм анзаарахгүй ш тэ тухайн үед нөгөө хил холболтын гэдэг гарчгаа л өмнө тавиад яваад байсан шүү дээ тэ. Яг тэр нөгөө үнэ нийлүүлэлт энэ тэр дээр нэг тийм тодорхой тоймтой яг гарч ирж яриагүй шүү дээ засгийн газраас. Цаашдаа нүүрсний үнэ ер нь унах нь тодорхой юм байна. А тийм учраас ингээд дундчлаад цаашаагаа урт хугацааныхаа одоо тий нүүрснийхаа нийлүүлэлтийг бодох юм бол бид нар энийг хийх ёстой юм байна гэдэг ингээ малгайлаа явцсан. Тэгээ энд нь нөгөө нэг хүмүүс одоо хурд тийм үү яа тийм те үнэмшдэг юм уу за нээрээ л нөхцөл байдлын юм чинь гээл тэгэл явуулсан байх гэж би хараад идэг шүү дээ. Хөрсөө бэлдсэн тий PR-ын хувьд 12 сард нас чинь голон чуулган дээр бас ярьжсэн шүү дээ. 9 дугаар сард эхлээд нөгөө төсөн мөсөө яриад эхлэнгүүт би бол ер нь мессеж нь бол авцсан байсан. Тийм болохоор би 10 дугаар сард боомтын сэргэлт байхаа. Боомтын сэргэлтийн сэдвээр ерөнхий сайдын мэдээлэл өгөх цагаар одоо бол ерөнхий сайдаас асуух цаг болсон шүү дээ. Мэдээлэл өгөх цагаар нөгөө индэр дээр голон индэр дээр гарч байгаад нэг хэдэн минут аваад ярьсан. Тэгэхэд бол нөгөө хэлэлцээр яригдаагүй байсан. Тэгээд энэ дээр би ярьсан гэхээр зэрэг хил холболт хийх нь Монголд чухал байна. Тэгэхдээ хил холбох гэдэг бол бид нар мөнгийг өгөөд хийлгэх ажил. Хажуу талд нь нүүрсний 20 сая тонн жилийн нүүрсийг хөнгөлөлттэй үнээр авах ийм нөхцөлийг тавьсан юм байна. Тэр нь бол тусдаа асуудал. Тэгэхээр заавал энэ гэрээг байгуулахгүй бол төмөр зам барихгүй гэдэг юмыг ярьж болохгүй. Төмөр замаа холбох асуудал бол хоёр улсын төрийн дээд түвшинд тохирсон асуудал. А нөгөөх нь бол худалдаа. Тэгээд ийм байтал энэ компани чинь төмөр замаа барихгүй яагаад хэдэн жил болчихвоо. Тэгээ худалдааг бол тусдаа ярья гэдэг агуулгатай. За хэрвээ тэр худалдаа нь Монголд алдагдaltaй юм бол ер нь хил. Заавал холбох гээд ич яах гэдэг агуулгатай ярьсан. Яагаад гэвэл худалдаагаа хийхэд бид нарт дотоодын төмөр замаа барьчихсан. Тэгээ хил дээр очингуутаа сэлгэж ачдаг терминалууд нь баригдаад ашиглалтанд орчихсон. Байгаа шүү дээ. Нэг очиод хийсэн шүү дээ. Ерөнхий сайд. 2 3 ч байгаа. Хувийн, төрийн янз бүрийн терминалууд. Тэгээд тэрийг машин дээр тавиад гаргадаг. Тэгэхээр энэ төмөр замыг ашиглаагүй байхад бид нар 50 сая, 80 сая тонныг гаргана. Энийг ашиглах юм бол бүр нэмэгдэнэ. Тэгэхээр ашиглах хэмжээнд чинь бол төлөө алга аа. Энийг бүрэн ашиглах юм бол импортоо нэмэгдүүлээд орлогоо олж болж байна. Яг уу зардлын хувьд ачиж буулгах гэдэг чинь бол тийм ээ, тэд дээр бид нар зөндөө алдсан. Тийм болохоор хилээ холбомоор байна. Тэгээд төмөр замаар илүү их ачмаар байна. Гэхдээ хариуд нь тавьж байгаа нөхцөл чинь бид нарт алдагдaltaй байх юм бол заавал холбож яарад яах юм. Тэр үл зараал явж болно гэдэг асуудлыг ярьсан байхгүй 10 сард. Тэгээд тэр үед тэр нөгөө хил зэр нь ч орж ирээгүй байсан. Ер нь тэрийг нэг тоосон ч юм байгаагүй бах, анзаарсан ч юм байгаагүй бах. Уудам дээр энэ дээр гарч байгаа юм. Тэгээд сүүлд нь 12 сард тэр хил цээр орж ирээд явсан л да. Яг нэг гол юм таны ярьдгаар энэ хил холболт хийгдэхгүй бол Монгол Хятадын эдийн засгийн худалдаа ер нь нэмэгдэхгүй. Энэ ч одоо өнгөрсөн зууны дундаас хойш барьж байгаа том бүтээн байгуулалт анх удаага 70 80 жилийн доо. Тэр нь үнэн байхгүй юу? Гэхдээ тэрний хажуугаар нөгөө дагуулаад маш том гэрээ орж ирж штэ. Тэр нь хичнээн хэмжээний алдагдaltaй юм бэ? Яаж тэрийг илүү ашигтай байх вэ гэдгийг л бид нар бодох ёстой. Тий. Тэрийг нэг анзаараагүй маш хурдан явчихсан л та тий, тэр тэгээ. Нэг хүмүүс хэлээд л байсан. Тэгээд нэг ч анзаараагүй дээ ер нь бол тэгэл за гээл гяс ингээл. Бүгдээрээ л одоо нүүрс шиг хэрэггүй болохгүй байх гээд байна. Гяс зарчмаар байна. Тэгэхгүй бол нүүрснээс татгалзах гээд байна. Энэ бол миний бодлоор энэ PR, энэ зорилтот PR. Энэ гэрээний дэвсгэр болгож хийсэн PR. Нүгдэр нүүрс чи удахгүй хэрэггүй болно. Тийм болохоор олон юм яриад дийлгүүгээр бушуухан хямдах. Авъя гэж байгаа тэр нь гяс урт хугацааны гэрээ байгуулъя гээл. Тий, хоёрдугаарт Монгол улс чинь хөгжих гээд байна. Бид нарт мөнгө хэрэгтэй. Бид нарт олон мега төслийг хэрэгжүүлмээр байна. Мега төсөл хэрэгжүүлэхэд нүүрснээс мөнгө орж ирнэ. Нүүрсээ үхэхэд бол хэрэггүй болох гээд байгаа нүүрсийг бушуухан хямдхан хурдна гэхээр нүгий. Тийм болохоор байгаа нөхцөлийг шийдээд шууд өхөөс өөр арга алга. Ийм л логикоор явсан. Тэгээ энийг бол тэр хэвлэл мэдээллээр зөндөө явсан, улсын их хурлын танхимд гишүүд зөндөө ярьсан, нүүрс хэрэггүй, нүүрс унана. А гэтэл сүүлийн хэдэн жил дэлхийн хэмжээнд нүүрс тогтмол өсөлттэй яваад байгаа. Хүн төрөлхтөн уур амьсгалын өөрчлөлтөөс болоод хэрэглээг нь бууруулмаар байна. Гэхдээ нэмэгдээд байна. Одоо энэ ажиллаж байгаа бүх газрууд ер нь нүүрсээр л ямар нэгэн гал гаргаж яаж нүүрсээр л ажиллаж штэ одоохондоо тий. А цаашдаа одоо яах юм байгаа мэдэхгүй, технологийн дэвшил яаж үргэлжлэх юм байгаа. А за нэг юм байна. Засгийн газраас ирэх онд 90 сая байлоо. 90 сая тонн нүүрс экспортлно гэсэн байсан байх тий. Энэ хэр бодитой тоо гэж харж байна? 90 сая тонн нүүрс 70 доллар. 70 долларыг бол би боломжийн юм байна гэж бодож байгаа. А 90 бол Хятадаас хамаарна. А саяны том хийсэн гэрээ маань хэрэгжихгүй байх юм бол, хэрэгжих юм бол асуудалгүй өрнө. Хэрэгжихгүй байх юм бол буурж болзошгүй. Тэгэхээр бид нар хүний хэдийг авахыг өмнөөс нь таахад хэцүү шүү дээ. Тийм болохоор 90 гэдэг бол нэлээн чанга тоо. Өөдрөг тоо. Өөдрөг тоо. Ер нь яг 80-ыг гаргачихсан болохоор 90 бол болно гэсэн логик л байгаа. Тийм цаашаа бүр 100 руу ч дөхнө гэдэг байгаа шүү дээ ер нь. Тэрнээс болж одоо янз бүрийн гэрээ мэрээнээс болж би бол Хятад улс их гүрэн нэг тийм 5 тонн нүүрсний монголчуудын хэрэглээс болж худалдан авалт таталт маталтаа дургүй нүрж бууруулдаг газар биш гэж бодож байгаа. Тийм болохоор тэр утгаар бол нэг тийм юу биш. А зүгээр бид нар автаар гарах хэмжээгээ тултал нь ашиглаад тэгээд төмөр замаар нийлүүлээд явах юм бол 90 бол хүрж болно л доо. Техникийн хувьд бол болно. Худалдаж авах хэмжээг нь л мэдэхгүй. Одоо өвөл болох нээ. За өвөл болохоор бид нар нөгөө нэг зовлонтойгоо тулгардаг те утаа гээл. Тэгээд нөгөө түлшдүүлээд эхэлсэн чинь хүмүүс угаартлаа гээл те. Нөгөө нэг хэсэг утаандаа зовж явж байсан чинь дээрэс нь нөгөө шинэчлэл гээл баахан түлш мүлш гэж орж ирээл нөгөө угаартдаг бас нэг зовлонтой тулгарчихсан. Одоо нөгөө зовлон руугаа бид нар ирэх гэж байна. Ингээ нөгөө өвөл угаасаа болно гэдэг нөгөө Цойшоо сайдын хэлдгээр тэгсэн чинь нийслэлээс Хятадаас нүүрс авнаа. Хаско Кокс нүүрс авнаа. За, энийг л түлжих юм бол ер нь утаагүй болчих юм байна. Бид нар утааг шийдэх юм байна гээд. Худалдаж авах гэдэг шүү дээ. Тэгээ энэ нь одоо ямар хэрэг байдаг юм бол? Яг үнэн гээсээ ингээ утаа нь буураад байхгүй болчих юм уу? Тэгээ энэ миний бодлоор бол энэ ийм богино зайны бодлого байгаа байхгүй. Одоо бид нар Хятадаас хагас коксын нүүрс хэдэн зуун тэрбумаар хэцэн байсан бэ? 200 хэд гэсэн үү? 226. Тийм, тэр хавьцаа авч байгаа. 90 нөхцлөөр 226. Тийм. Улаанбаатар нөхцлөөр тэгээд нэмэгдэх байх. Тийм, энэ өртөг нэмэгдэх юм. Тэгээд за энэ жилдээ аваад хэрэглэчихье. Тэгсэн дараа жилээс яах юм бэ те? Ер нь цаашдаа яах юм бэ гэж байгаа байхгүй. Та юу гэж бодож байна? Үгүй мэдэхгүй, би одоо энэ үнэхээр дараа жилээс аягүй л дахиад өөрөө нэг юм ярьсан явж иж магадгүй шүү. За, хагас кокс шиг бүтэхгүй юм байна те. Нэг юм олоод ирсэн манайхан ч мэрэгэн санаатай шүү дээ те. <laughs> Энд тэндээс нэг юм олоод ирсэн. За, ер нь ингэе гээд эсвэл газ руугаа шилжье гэдэг ч юм эсвэл цахилгаантай болъё гэдэг ч юм уу те. Нэг тиймэрхүү юм ярьсан явж иж магадгүй байх. Би одоо энэ түлшээрээ л эдийн нэг түлш ярьдаг юм. Уул нь өөр юм яримаар байх юм. Тэгээд хүмүүс надаас асуугаад байгаа. Үгүй та чи одоо мэргэжлийн хүн учраас энэ чи одоо яг энэ чиглэлээр та чи одоо олон ажил. Ер нь бол хайран мөнгө. Хайран мөнгө бид нар эдийн засаг хэцүү, валют бага байхад 226 тэрбумтай тэнцэх мөнгийг гаж нь гаргаж хаяна гэдэг нь хайран. Хоёрдугаарт гэртээ түлэх түлш, гэрлээ асаах цахилгаан, тэгээ гурилтай шүлний гурил, мах, энийг монголчууд өөрсдөө хийх хэрэгтэй. Тав дахь нь шатхуун. Тэр нь бол хэцүү учраас их том маргаантай төсөл яваад л байгаа Энэтхэгийн зээлээр те. Газрын төсөл. Тий. Тэр чинь хөрөнгө оруулалт нэмэгдээд тэр бум болсноо тэр бум 200, тэр бум 400, тэр бум 700 сая болгож улсын хурлын гишүүд их өргөн дэмжиж даргагүй юм даа гээд өнгөрсөн жил зээлийн шинэчилсэн шүү дээ. Энэ чухал. За, ийм таван юм дээр бол бид нар өөрийгөө даах хэрэгтэй. Хамгийн амархан, хамгийн энгийн нь бол түлш. Тэгэхээр түлшээ өөрсдөө хийж чадахгүй Оросоос газ аваад Хятадаас боловсруулсан нүүрс авна гэдэг нь бол харамсалтай. Бөгөөд оновчтой биш, үрэлгэн шийдвэр гэдэгт 100% итгэлтэй байгаа. Тэр мөнгийг за тэгээд яах юм? Тэгээ яах гэдэг одоо ингээд утаа гараалах юм. Нэгдүгээрт бид нар түлшийг, нүүрсэн түлшийг сайжруулсан байна уу, хагас коксжуулсан байна уу, ямар ч түлш авчирсан утаа гарнаа. Яг дүн өвлийн хүйтнээр дөрвөн уулын дунд агаар өлдөөд инверс гэж нэрлэдэг тогтоход утаа багасарна. Хайран мөнгө хаачиж бай гэдэг яриа бол. Ер нь төсвийн мөнгө, дундын мөнгө, нийтийн мөнгийг эрсдэлгүй эргэж буцахгүй юмд л зарцуулах ёстой. Эрсдэлгүй юм нь юу вэ? Орон сууц. Дулаан байшин. Дахин төлөвлөлтийн орон сууцнд эсвэл хашаандаа дулаан байшин барихад ипотек гаргаад өг гэж яриад дийлэхгүй байна. Олон гишүүд ярьж байгаа. Бүр Монгол Ардын намын хэсэг гишүүд манлайлаад явж байгаа. Тэгсэн хэрнээ дийлэхгүй байна. Тэр их тэрбумаа байшинд нь өгч. Тэр хүн юу ч алдахгүй. Хоёрдугаарт нь дулааны цахилгаан станц. Төвлөрсөн гэр хорооллын үндсэн цэгүүд дээр дулааны станцууд хэрэгтэй байна. Дулааны цахилгаан станц бол бүр их хэрэгтэй байна. Нэг хэсгийг нь халаалтай халуун усын нүг нь холыг нь цахилгаанаар халаана. Энэ мөнгө чинь жижигхэн мөнгө биш байхгүй, одоо энэ түлшинд зарцуулаад байгаа. Тэр шахмал түлшийг 19 оноос хойш зарцуулсан мөнгө өнгөрсөн сонсголоор ч нэг наядаар тоологдоод явж байгаа шүү дээ. Тэгэхээр тэр мөнгийг эргэж буцахгүй эрсдэлгүй байр саванд станцад зарцуулаад өгөөч ээ гэдэг асуудал. За, энэ утааны сонсголын дүгнэлтийн дараа улсын их хурлын гишүүд, байнгын хорооны гишүүд хэлэлцээд тогтоол гаргасан. Тэр тогтоолын үзэл санаа нь түлшинд зууханд төсвийн мөнгө зарцуулахгүй гэсэн утгатай. За, түүний дараа дулаан аян гэдэг Хэддүгээр тогтоол лээ тэр чинь? 53 53 лээ тий. Тийм, дулаан тогтоол гэдэг, дулаан аян гэдэг тогтоолыг юу гишүүд санаачлаад ногоон зээлийн дэмжих тухай тогтоол бас батлуулсан. Тэр нь болохоор одоо энэ 28 он хүртэл. нь байшин савуудыг бүгдийг сайхан дулаан болгох. Шууд 50% юу буурах гээд. За ингээ их хурлын хоёр тогтоол. Дээрээс нь Улаанбаатар 20 40 мастер төлөвлөгөө. 20 40 дээр болохоор зэрэг 30 он гэхэд хатуу түлш хэрэглэхгүй болно гэж зорилт тавьсан байна лээ. Тэгээ их хурлын бодлого, нийслэлийн бодлого, нийслэлийн иргэдийн төлөөлөгчдөөс баталсан бодлого байр сав нь түлшинд биш мөнгөө зарцуулна гэж явж байгаа. Хятадаас болохоор тэр төсвийн мөнгө биш компани мөнгө л гэж байна лээ. Гэж тайлбарлаж байна лээ. Тэр компани өнөө төсөв байна. Ер нь агуулга нь бол тэр нийтийн мөнгийг зарахгүй л гэсэн үг байхгүй. Төсөв юу орж ирнэ. Дараагаар нь одоо үйлдвэр барина гэдэг байгаа. Тийм билээ. Хагас коксжуулсан түлшний үйлдвэр. Тэгээ тэр бол их наядаар тоологдоно. Найдвартай. Нэг өнөө, хоёр өнөө, гурав өнөө би мэдэхгүй байна. Тэзүүг нь батлаагүй байгаа гэсэн. Тэгэхээр их хурлын тогтоолууд нийслэлийн 20 40-ийн бодлого нь бид нар хатуу түлшинд мөнгө зарахгүй гээд байгаа. Хийж байгаа ажил нь хатуу түлшинд мөнгө зарна гээд байгаа. А тэр хагас коксжуулсан шахмал түлшний үйлдвэр баригдсаар адил 2030 он болно шүү дээ. Тэгээ 2030 онд нэг хатуу түлшний үйлдвэр ашиглалтанд орлоо. Гэтэл 2030 онд хатуу түлшнээс татгалзах нийслэлийн бодлого байж байгаа байхгүй юу? Тэгээ ийм байж бол болмооргүй байна. Мөнгийг түлшинд биш байшинд, орон сууцнд, эрчим хүчний эх үүсвэрт л зарцуулах. Энэ л миний байр суурь. 1. Хэд гэдэг билээ дээ их 80 штэ тэр нөгөө түлшинд зарцуулсан, сайжруулсан түлшинд зарцуулсан чинь те. Тэгэхээр тэрүүгээрээ бид нар арай ондоо шийдэл хийсэн бол өнөөдөр иймэрхүү юм яриа сууж явахгүй байсан байх гэж зарим хүмүүс боддог байх. Тийм би ер нь тэгж л бодож байгаа тий. Утаа бол байна. Тэрнээс зугтах арга байхгүй. Тий. Зүгээр энгийн шийдэл хайгаад ядаж нэг алхам урагшлая гэдэг байгаа бол битгий мийдлэнг түлээтэй гээд би хэлсэн шүү дээ. Мийдлэнг буюу сайн нүүрс хог хоёрын завсрынх сайн нүүрс үнслэг байхдаа нүүрсээ түлэх хэрэгтэй. Одоо тэгсэн дахиад бид нар бас нэг хэдийн их наядаар хэмжигдэх юм мэдэхгүй байна тий. Тэр нь юмны өртөг нэмэгдэж байгаа. Тэгээд тийм алхам руугаа явчихж байгаа байхгүй юу? Хагас коксыг мөнгөөр худалдаж аваал тий. Араас нь хагас коксын үйлдвэр бариал тэгснэ тэрийгээ ингэж тайлбарлаж илээ. Яг би нийслэлийг одоо хийж байгаа ажил нь муулаад байгаа юм биш. үнэхээр буруу зүг рүү чиглээд байгаа учраас тий мэргэжлийн хүнээс нь асууж байгаа. Хагас коксын үйлдвэр бариад тэр нь хэдэн онд гэчвдээ 28 он гэдэг мэдэхгүй нэг тийм хугацаа хэлсэн. Тэнд ашиглалтанд ороод тэгээд нийслэлээ хагас коксоор бүрэн хангана гэж байгаа. А тэгснэ одоо энэ сайжруулсан түлшний үйлдвэр бас байгаа шүү дээ манай Монголд тий баруун зүүн гээд хоёр байгаа шүү дээ. Тэгээ энийгээ яах юм бэ те? Энэ чинь ингээ шал дэмий мөнгө үрээд одоо ингээ хаяж байгаа юм шиг гэсэн чинь. Үгүй энийгээ ажиллуулна цаашаа. Тэгээд энийг орон нутаг руу зөөнө гэж байгаа байхгүй. Орон нутгийн иргэдийг төлнө гэж. Тэгээ мэдэхгүй орон нутгийн иргэдийг тэнд очиж утаандаа угаарт тэгээ угаартаа дөхөх гээд байгаа юм уу те? Нэг юм зөв шийдэл биш байгаа байхгүй. Одоо би дахиад ингээд баахан техникийн юм яримааргүй байна. Затлахтлаа ярьчлаа тий. Ер нь бол Монгол ганцаараа нүүрс түлдэггүй. Одоо манай өмнөд хөрш нүүрс түлдэг. Сүүлийн үеийн орчин үеийн хотууд бол хэрэглэхгүй л дээ. Гэхдээ тэр жижиг хотууд хөдөөгөр бол байшиндаа түлж байгаа шүү дээ. Европ нүүрс түлж байгаа. Америк түлж байгаа. Германд түлж байна. Германд хүрэн нүүрс түлж байна. Том цахилгаан станцууд нь хүрэн нүүрс ашигладаг. Хүрэн нүүрс чинь хамгийн дэгдэмхийтэй, хамгийн их тортогтой нүүрс. Тэгэхдээ жигдхэн ширхэгтэй хүрэн нүүрсийг шахацсан, хатаачихсан болохоор зэрэг асалт нь сайн учраас тортог нь шатаад утаа харахад. Зарим газар нь чулуун нүүрс түлж байгаа. Чехэд, Польшид янзын гоё гялгар хар чулуун нүүрсийг жигдхэн ширхэгтэй ийм болгоод уутлаад түлдэг. Жигд ширхэгтэй байхад утаа бага гардаг. Монголд бид нарт янзын гоё гялгар хар нүүрс нь ч байна, хүрэн нүүрс нь ч байна. Одоо Дорнод аймаг бол чинь хүрэн нүүрс адуунчлаа. Тэнд гялгар хар нүүрс байхгүй шүү дээ. Ямар таван толгоогоос аваачиж түлэлтэй нь биш. Тэгэхээр тэнэг юм шиг хүний өмнөө шийдээд чи ерөөсөө ганцхан энэ түлшийг түл. Ийм бүтээгдэхүүнээр ийм нийтлэнгээр энүүгээр шахсан ийм нүүрс. Энэ өөрөө буруу байхгүй юу? Техникийн стандарт хэд хэдэн хувилбар байж болно. Гол утга нь бол утаа бага гаргахаар л бид нар зохицуулна. А тэгээд тэрийг хүмүүст өгөөд хийлгэлтэй. Стандартын шаардлага тавь. Өмнөөс нь үйлдвэрлэж яах юм? Компаниуд зөндөө үйлдвэрлэж байгаа бүгдээрийг дампууруулж хаяад ганц үйлдвэр барьсан шүү дээ. Тэгээд тэр ганц барьсан үйлдвэр нь өмнө хувийн хэвшлийнхний хийж байсан бүх үйлдвэрээс хамаагүй өндөр зардалтай. 600 хэдэн мянган төгрөг нэг тонн түлш хүрсэн. Зарж байгаа үнэ нь 150. Тэгэхээр хүмүүс мэдэрдэггүй. Гэтэл цаанаа бодох юм бол хамаагүй өндөр. Тэгээд стандарт шаардлага тавиад өгөхөд Улаанбаатар нэг түлш түлнэ, Өмнөговь нэг түлшнэ, Дорнод нэг түлш түлнэ, тэр Ховд нэг түлш түлнэ. Өөр өөрийнхөө тэр орчинд байгаа түүхий эдээ ашиглаж амьдарна шүү дээ. Тэр нь тавих тэр стандарт шаардлагууд нь дэлхийгээр нэг баг. Тэр нэг аймаар баатрууд ингээл өмнөөс нь бүгдээр ингээд шийдэл нэг дор үйлдвэр бариал, нэг стандарт хөтлүүлээл тэр нь ажиллахгүй болохоор хүн амьтан ухаартуулж алаал. Олон жил бид нар маш их мөнгө, маш их нерв харамсалтай зарцууллаа. Одоо тэгээд энэ одоо зөндөө ярьлаа шүү дээ. Одоо би нэг яг энэ сэдвээр нэг яримаар Тэгэл төрөөс төсвөөс мөнгө гаргаал те. Тэгэл баахан төрийн өмчт компаниуд болгоол. За, энэ сэдвийг ингээд нэг зүйл нэмээд хэлэхэд ер нь өөрсдийнхээ асуудлыг өөрсдөө шийдэх хэрэгтэй гэдэг дээр нүүрсний тэр олборлолт уурхай дээр ч гэсэндээ. Сая түрүү хоёлоо нөгөө нүүрсний гэрээ ярьлаа шүү дээ, тий. Тэр China Energy чинь зөвхөн төмөр замаа барихаас гадна гурвыг цогцоорно буюу олборлолтод одоо хүчин чадал нэмэгдүүлэхэд оролцох. Тийм байлаа. Тэгээд юу хил нөхцөлөөр биш уурхай амаар. Амаар. Тэгэхээр тээвэрлэлт олборлолтод өөрсдөө оролцох гэсэн үг байхгүй юу? Гурвыг цогцоорно. Яг энэтэй адилхан агуулгатай юм сая энэ засгийн газрын тогтоол дээр орж ирсэн юу. Сая энэ төсөв дагасан тогтоолын төсөл дээр орж ирсэн. 5 7 үлдсэн талбайг эдийн засгийн эргэлтэнд оруулахын тулд иж бүрэн цогцоор нь шийдэх хөрөнгө оруулагчтай ярья гэсэн агуулгатай. Тэгэхээр үлдсэнийг нь ашиглах нь эдийн засгийн эргэлтэнд оруулж байвал зөв, сайн байна. Яагаад иж бүрэн цогцоор нь нэг хүнтэй ажиллах гээд байгаа? Олборлолт, тээвэрлэлт, экспорт гурвыг иж бүрнээр нь гэдэг чинь Хятадын компани гэсэн үг. Монголчууд олборлож чадна шүү дээ. Төрийн байна уу, хувийн байна уу, бүгдээрээ чадна. Тээвэр Монгол тээвэр чинь зөндөө байна. Ажил олдохгүй хэцүү байна. Яагаад заавал ингэж нэг Хятадын том компанид өгөх гээд байгаа? Одоо Чалкотой China Energy барьцаад нэг гэрээ хийсэн. Тэгээд гурав дахь нь дахиад нэг тийм орж ирэх юм. Тэгэхээр энэ төсөв дагаж орж ирсэн энэ тогтоолыг 5 7 ордыг эргэлтэнд оруулах ашиглаагүй талбай гэдгийг нь бол би дэмжиж байгаа. Тэгэхдээ иж бүрэн цогцоор нь худалдаатай нь тээвэртэй нь уурхайтай нь нэг Хятадын компанид өгнө гэдгийг бол дэмжихгүй. Одоо наа чинь тэгэл түрүүний бид хоёрын ярьдаг л нэг нам нэг намаас шалтгаалсан юм чинь л ингэж л яваад байгаа байхгүй. Тэгээ нэг дарга байж байгаа дахиад нэг дарга, дахиад нэг өөр юм, дахиад дараагийнхаа гэрээг хийх ёстой юм уу мэдэхгүй ойлгохгүй л байна. Тайлбар ирэх байлгүй. Одоо тэгээ яригдах байлгүй дээ тий цаашаа. За, баярлалаа, хоёлаа нэг цаг гараа ярьчлаа. Тэгээд цаг заваа зарцуулаад ирсэн танд баярлалаа. Сүүлийн үед ямархуу хуулийн төсөл дээр ажиллаж байна таны хувьд? Өмнөх ажил дуусаагүй ажлууд байгаа. Инновац цахим бодлогын байнгын хорооноос бид нэг ажлын хэсэг гаргасан. Тэр нь мэдээллийн IT хийж байгаа залуучуудыг татварын бодлогоор дэмжих. Тэгээд олигтой явахгүй хууль нь гарчаад удаад байгаа. Журмууд нь батлагдаагүй нэлээд удсан. Гэхдээ түрүүчийн сайд нэг журмыг баталсан. Саяны сайд Батчолгор сайд бас виртуал бүсийн хамгийн чухал журмыг нь бас баталлаа. Ажил нь явж байгаа. Энийг хэрэгжилтийг сайжруулах талаар дүгнэлт гаргах их хурлын ажлын хэсэг, гишүүдийн ажлын хэсэг байгаа. Миний ахалж байгаа. Тэр бол үргэлжлээд бид нар явж байгаа. Гадаадд байгаа монголчууд сонгуульд оролцох хэрэгтэй. Тэр хэдэн зуун километр машин бариад элчин сайдын яам дээр очиж сонгуул өгдөг хүн гэж байхгүй. Тийм болохоор цахим эсвэл баталгаажит шуудангаар өгөх ийм ажлын хэсэг инновац цахим бодлогын байнгын хорооноос гаргасан. Тэр ажлын хэсгийн санал дүгнэлт нь боловсруулагдуулаад явж байгаа. Бум очрогч байх албатай. Тэрийг бид нар дуусгана. 2 3 1 тиймэрхүү юмнууд бас өөр юмнууд байна. Юуны өргөдлийн байнгын хороонд би орсон. Тэгээ өргөдлийн байнгын хорооноос дэв парламентаар дамжиж орж байгаа санал лийн асуудал байгаа. Тэр дэв парламентын журмыг шинэчилж сайжруулах. Хоёрдугаарт нь иргэдийн төлөөлөгчдийн хурлууд аймаг дээр, суман дээр, дүүрэг дээр, нийслэл дээр чихгүй болчиход байна. Өөрөөр хэлбэл яг ажиллаж байгаа төлөөлөгч нар бол идэвхтэй яваад байдаг. Гэхдээ нэг хэсэг иргэд ингээд санал хүсэлт гаргаад яхаар нөгөө хурал нь хуралдаж өгдөггүй. Парламент руу орж ирээд байдаг. Автомашины татвар чинь нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын гаргасан шийдвэр. Тэгээ тэр. Тэнд нь гомдож байгаа иргэд нийслэлийн иргэдийн төлөөсний хурал руу хүргэх механизм байхгүй, улсын их хурал руу орж ирээд нөгөөх нь хүний гаргасан шийдвэрийг би яах юм гэдэг засгийн газарт энэ хуульд нийцэж байгаа хэсэг талаар анхаарал тавь энэ тэр гэдэг тийм утгагүй дүгнэлт гаргаад явуулж байгаа чинь. Тэгэхээр иргэдийн төлөөлөгчдийн хурлыг биетээр болон цахимаар иргэдийн зөвлөсөн гарын үсгийн дагуу хуралдах үүргийг нэгжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлтөөр оруулахар бэлдэж байгаа. Тиймэрхүү зүйлс байна. За, баярлалаа.